За. Манай жочин маань ирсэн байна. Манай BECCA ирсэн байна. BECCA-г бол одоо бүгд таньж байгаа хаа. Манай сая нөгөө M chart-д дуу орсон байгаа. Тэгээд бас M class-аас илгээсэн байна. Уу MMusic гэсэн. Нёмин гэдэг. Нёмин аа. Нёмин аа юм уу? Аа. Дуучин зүг дуучин. Human, Lumini. Дуу. Нёмини. Нёмин аа. Нёмини. За за. Тэгээ яг юу гэж бодлоо? Нёмин аа. За тэгээ өнөөдөр бол эзэнгүү харал дээр хаягдсан дөрөв залуу дээр аслан мин гэсэн үг юм уу? Илгээл дээр нэг юм ирсэн байна. Оргил. Оргилыг орол өнөөдөр дан эртэч өдрөөс аахгүй. Тэгээд BECCA маань азар бас юм битэй хүн болж орж ирлээ. Эмхтэй хүмүүс болж байгаа юм. Тэгээд байна бас. BECCA-та би анхудаа яг тарлж байгаа биш те. Уулт нь болох теэр хоёул нэг юм. Анхудаа тарлж байгаа. Яг биш. Уулт жах юм. Яг сонсчихсан одоо харчихсан. Performance-тэй яг play time-ийн нэг showcase дэр. Нэг юм. Showcase дэр. Өмнө жилийн 8 сард л. Тийм байна. Надад ч өмнө жил. Тэгээд очиод яг нэг Ocean Grey-ийн play хийх одоо яг залуу артистуудыг дуулуулж исэн. Тэгээд тэр дэр бохоор манай BECCA маань дуулж ирсэн. Тэгээд би баг яг ямар дуу дуулж ирсэн нь одоо санахдхийн конфи дуулж ирсэн баг шүү. Тийм. Конфи. Яг тэр үед гарсан байсан. Конфи. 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 Тухта. Конфи. Comfortable. Comfortable. Чиний сайн л аа. BECCA-гийн юу? Хоол өнөөдөр амсуулна. Тэгээд ямар хоол дуртай бай? BECCA-гийн хоол одоо би тэгэл хамаагүй л идэндээ өөхнөөс бусдын идэнэ. Хани өгдөн шүү дээ. Өнөөдөр гахааны махтай байгаа хөөх. Сангипсаа гэдэг юм. Хани өгөө гэхгүй. Идчих واخ уу. Гошоос. Өөрөө бас хоол моол хийн үз гэртэй. Оо хийн. Гэтэе яг сүүлийн идэнэ амир завгүй байгаа гэсэн болохоор хийхгүй. Хоол хийхгүй л байгаа даа. За хоол маань ер нь төгсөө. Нэг одоо нэг минут дутуу байна. 2 минут ч юм уу. Энийг нэг босгоод авчих. Энэ хэсэг давснаас дэдвэл хоолоо. Үгүй юу. Хам тэгье л гэж бодсон. Ийл та тий гоё. Гоё хоолоо итгэхээ амсч авсан байх цоглог мөн. Заа манайхан жочонтойгоо бас гоё юм ярээр битэн надтай. Тэгээ борш. Борш хийж байгаа. Тэгээ борш нь болох теэр бас нэг ердийн борш биш. Манай баскагийн өөрх нь онцлог витамины бомб. Витамины бомб. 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 За BECCA гэдэг нэрг өөр олж өгснөөс бол хүн нэг өгсөн үү? Яг яа. Баруун чихэнд нэг BECCA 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 гэдэг дөрөв гурсан байна уу? Эсвэл яг өөрөө л өгсөн юм байна. Яг тухайн үед би чинь нэг 14 таматай байлоо. Тэгээд надад нэг маа дээдлэн инги ихчсэн юм аа цэрэг BENTCA гэдэг. Тэгэл зүгээр ингээд амар олон ихчэн байдаг. Одоо зүгээр яг Монгол улсаар шууд хилчиж байгаа юм. За ер нь ингээд одоогоор Монгол улсад бараг 11 мянган ихчэн байгаа. Тэгэд ер нь ингээд одоо жишээлбэл нэг ингээд 2 3 ихчэн бараг 4 ихчэн байх чинь. Тэгэл ихчэн чинь бас бэлгүүнийг бодвол гайгүй. Одоо энэ бэлгүүн чинь бэлгүүн заа. Энэ чинь нэр ингээд одоо тав ба штт бэлгүүн. Харин бараг тий. Тэгээ заавал B болон C бэлгүүн бол заавал байдаггүй илгэний вирус шиг байдаг. Амери. Тэгсэн чинь яг ингээд би бас яг өөртөө ингэж нэг юм нэр өгөх юм шиг санагдаад ингэж бусдаас яг ингэж ганц нэг юмэр санагдал. Тэгэл за Б аа за манай овгийн одоо манай гинэ миний овгийн ихний үсэг тэгээд за Э нугасаа миний нэрний ихний үсэг гэл. Тэгэл нэг худлаа өнөнг К оруулал. Тэгэл ер нь бол БК болж исэн. Эхэндээ ингэж зүгээр ингэж К үсгээр бич ингэж бичдэг байж байгаад сүүл рүүгээ тэр амир сонин нэг юм BECC гэж байгаа юм шиг харагдаад тэгээ ер нь бол double set-ийг бичсэн чинь сүулт яг тэр яг ямар утгатай юм бол яг ямар шуудлаг үг бол гэд ясан чинь аа ер нь бол одоо наа баасан дурж гэж нэрлсэн ирнэ BECCA гэж дууддаг хөөхгүй тэнгууд англи болохоор BECCA гэсэн үнийг BECCA гэж дууддаг юм билээ аа та тэгээ утгыг мэдгүй утга байхгүй шүү дээ аа яг энэ нэг BECCA гэдэг нь хавай хэлээр үзэгслэнтэй гэсэн үг юм байна. Аа, BECCA. Хавай биш. BECCA. А тэгтээ яг нөгөө англиар болохоор одоо боох гэсэн үг л юм ээ л л. Боо. Аха. Намаг боогоч гэж байгаа юм уу? Үзэгслэнтэй боогоч. Үзэгслэнтэй боох. BECCA гэж боох гэж BECCA боох гэдэг чинь бас triangle. Тай. Тай. А гоко. За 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 мэдгүй юм тийм. За үгээ хавай намаг. Тэгэхээр тэгээд юу тест нэг гоё. Одоо гэхдээ яг хуу за нэр бол нэг 14 мөрөгтөө яг л өөрийнхөө BECCA гэсэн юм ба шүү дээ.
Тэгэд яг тэр үед бас дуулж гэсэн үү? А би бол яг цэцэрлэгт хасаа эхлээл ер нь бол цэцэрлэгийн юм юм дээр дуулдаг байсан. Тэгээд сургуульд ороод сургуулийн хамт дуулдаг гэж байгаад Монголын хөтөлбөрийн ордонд дуулаачаар ганчин багш ингээд. Оо, ганчин багш ингээд тий явж байсан. Тэнь шүү дээ. А хөтөлбөрийн төргий. Миний төргий. Хөтөлбөрийн төргий. Шүүг их ганцхан гоо. Нэний тэнгэрээс ирдэг найзуудын төсөөлийн найзуудыг салгаачлаасаа. Нэг маш тэгсэн. А тийм үү? BECCA одоо чинь хамгийн анхны удаа мэтэл эзэн гэж юу аа тэгээд дууныхаа үгийг өөрө бичдэггүй юу яадаг вэ? Хамгийн анхны уран бүтээл бол конфи байсан. Конфи юу тий. Тэр чинь одоо эзэн гарсан юм байна. Аа, жилийн юм гарсан. Тийм юм гарсан юм байна. Тийм. Гэтэ яг хамгийн анхны сонсгочтой би болсон байна. Яг хамгийн анх хийсэн 2 жилийн өмнө хийсэн гэдэг хэрэг. Аа. Тийм. Гэ дуу бүтсэн түүх гэж байдаг шүү дээ. Тэгээд одоо энэ дууны санаа ч юм уу энэ дууны утга ч юм уу үгийг юу өөрө бичдэг өөрөөс гаргадаг гэдэг л юм. Аа, ghost writer байдаг уу юм. Анаас чи мэддэг. Яа, дууныхаа үгийг өөрөө хэд өөрөө бичдэг. Тэгээд одоо ер нь бол хараад тахад хүмүүс ингээд нэг юм дуунд утга учир байдаг энэ төр гэдэг нь шүү дээ. Яг тэгээд тэгэд ингээд миний дуунд утга учир байдсан болов гэд харангуут би яг дууга зүгээр яг аяа сонсоол яг энэ аян дээр юу байв л гоё юм бол гэдэгтэй яг ингээд одоо хөтлөгдөөд яг аяндаа л зориулж хийдэг юм байна лээ. Түнс шиг одоо миний дуун дээр гарч байгаа үгнүүд яг ингээд болсон явдал бол биш. Эсвэл яг миний хүсдэг зүйл бол биш. Зүгээр яг тэр аяг сонсоол яг юу мэдэрж байгаа тэрийг л сонсохтой байлгах үднээс л дуудаг гэсэн юм шүү. Ямар нэгэн мессеж өгч биш. Ямар нэгэн одоо санаа эндээс гарч байгаагаал ер нь л Олон мэдрэмж явуулж ирэх гэсэн үг юм байна шүү дээ. Тийм юу тухай юу мэдэрч байгаа тэр мэдрэмж одоо нэг юм. За бека маань. Тэгэхээр чинь борш мэдрэмж тухай басны хоолны мэдрэмж аа гэхэл. За амтлахаа хийе. Хоолны мэдрэмж бол амар чухал шүү дээ. За. Яг энэ цагаан энэ цэцэг байцаа маань жоохон болоогүй юм шиг. Тэжлүүртэй байж магадгүй. Гэхдээ зүгээр түүхээр хийж болно. Би босоо өглөө юм идэггүй хэсэг ингээд. Оо, хацтай ба шүү. Юу сайд ит. Би. А то хүрэн анжим маань өөрөө жоохон чихэрлэг амттай. Тийм ээ. Тэгээд хүрэн анжим маань жуус гэсэн үг хэлчихэж байгаа. Тийм ээ. Тэг амар илүү тутаа юм жуус хийгээгүй ямар нэгэн. Энэ бол тэгэхээр чиний төвөөс нөө витаминий боом гэдэг шүү дээ. Яг тийм ээ. Яг ч юм. А тэг хамгийн гоё нь одоо энэ махан шүлэн дотор шарсан мах амттай гоё уус. Тийм ээ. Яг сангипсал шүлттэй сангипсал идэж байгаа юм шиг. Гэтэл нөгөө баска чи түрүү ээжсэн шүү дээ. Одоо ер нь бол Украин борш ч юм уу нэг өөрөөр дэр нөгөө сметантай гэдэг. Тэгээд муслободогийн нөгөө нэг сметантай маань шүү дээ. Тийм тийм мартсан үү тэгээд гэсэн. Гоё юу вэ? За шүлт аа. Бэккад ямар байна? Гоё юм. Гоё нөө. Уугаал юм байна. Уугаал юм байна. Аха. Наа гоё нөө хитмэр нөгөө. Манах чи яадаг гэхээр. Гүг гүг. Яадаг байхгүй юу? Аа ер нь өмнө бас нэвтрүүлдэг үдшил байсан баг тэгээд манай баскет оноо гэдэг байгаа. Оноо өгтөө 1-10 хооронд. Ямар нэгэн юм таалагдахгүй бол тэгээд одоо юу гэдэг чинь давсан багч ингэс ингэсгээд оноогоо хасч болно. Эсвэл бол амттай байл тэгээд юмч болно. Тэгтээ шударгаар. Шударгаар. Окей. Ямарч хай байхгүй л. Яг нь намайг хайрлах шаардлагагүй би гомдохгүй. Гомдсон ч зүгээр. Би гомдохгүй. Тэг би бол энд оноо бол жоон жажлуухтай байна гэдэг шалтгаанаар ямар нэгэн байдлаар шалтгаан гаргаж ивээд би чамд 9 оноо өгч гинөө. Шүл бол гоё амттай аймаг ойлсон байна. Жажлуухтай байна гэдэг шалтгаан. Яг энэ шинэ төрлийн жажлуур нь бол арай эсрэгээр илүү давуу тал болж байна. Шинэ төрлийн монголчлсон баскачлсон борш байгаа учраас ерөнхийдөө бас 9 оноо өгч заа. За манай бэк явлаа. Бэч. За бэка. Би амсый. Нилээл нухур удаж байна. Нилээл нухур удаж шүү. Олон талаас нь мэдэрч яах шүү. Брокколи таманда ярилцчих байна. За юу гэж байна вэ? За баярлалаа. Яасан бодч удаж брокколи 10 оноо өглөө өгч. За за. За баярлалаа. Ямарсан. Манай галзуухан жочлсонд баярлалаа. Тэгээ чааш чаагаа дараагийн хэсэгт болохоор бүр ячны ихнийсээ ярьцлахгүй. Би цаашд уран бүтээлд 8 төсөгийг гаргаж байгаа юм шиг. Яг яг чинь миний хувьд бол битэрийн уулзах хугацаа л ингээд дуслаа.
цааш дээр хөтөл намжчихсан баскаг үед. За, хэдүүл ямарсан Reuters-ийнхаа мэдээгээ үзчихээ тэгэл эргээд зочинтойгоос төгтөө уулзцгаая. Аа.